За, сайн байцгаана уу? Mind fuck өнөөдөр Тэнжинд ирсэн байна. За, тэгээ асуулт плюс гудамж. За, юу байна? Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу? Хос залуус гэдэг аз жаргалтай. Мэддэггүй юм шиг байна. Энэ дууг мэддэггүй, анх удаа л би харж байна. Автобус юм шиг байна. Хаа урж яваа вэ? Офицер орох уу? Хаашаа яваагаа ч мэдэхгүй хүмүүс байх шиг байна. Яагаад хятад хүмүүс монгол хэлийг заахгүй байна? Наад захын монгол хэлж чадах. Наад бол ни хао, ши ши тийм ээ? Do you speak English? Я тебе очень люблю. Анасе 감사합니다. наруто Сасуке кимчичигэ. Наад захын яриа байгаа байхгүй. За, энэ хятадын мапууд юм шиг байна. Сайн байцгаана уу? Та нар яг мапууд уу? Энэ Тэнжин хот ер нь хятад Бээжин гэлтгүй бүгд л ийм ногоон байгууламж маш ихтэй, хаа сайгүй модтой, нар мандахаас өмнө бүх газрууд нээцэн, ажилдаа орж идэг. Тэгээ маш хөдөлмөрч ард түмэн байна. Заваан заваан л гэдэг. Одоо ингээд гудамжийг харал та манайхан шиг тамхины шишээ хаясан юм бас байхгүй. Mindfuck мэдэхгүй гэхээр хэн ч мэдэхгүй байлээ. Мэддэг ч мэддэггүй юм шиг хариулаад байлээ. Таних бол танихаар яачих гээд байдаг юм бүү мэд одоо хэцүү. Бид нар ч бол гайгүй одож боддог байхгүй юу? Хойшоор гарч байгаа юм чи. Ороомог ядаж сайхан махтай юм. Шордог байна уу? Үйлчилгээний байгууллагад нь бол жоохон харилцаа жоохон муутай юм байлээ. Зориод ирж явах чинь тийм ээ. Хүний газарт одоо энэ кондишны нэг өөр төрөл тархи ходоодны ундаа гээд Дэнжааны ард түмэн энийг ууцгаагаарай гэж зөвлөе да. Анхаарч байгаа нэг ч байхгүй. Би бол нь өөрсдөө л бодож энийг бол нь оруулж ирсэн. Одоо өөрөө уугаад дуусч байна одоо энийг. Хос залуус гэдэг аз жаргалтай. Ямар ч хэлгүй бол хөлгүй гэж нэрээ үнэн юм байна. Миний бодсоноос маш гоё орон байна. Маш хөдөлмөрч хүмүүс байна. Яагаад манай монголчууд хятадуудыг бас нэг үзэн ядаад байдаг юм бас мэдэхгүй л байна. За, хятадын гуйлгач юм байна. Гуйлгач хүртэл ийм одоо архи уудаггүй эрүүл байх жишээний. Тэгээ бид нар маш цөөхөлхнэ гэж манай монголчууд хоорондоо дандаа л хаа газар зодолдож нүдэлцэж явдаг ш тэ. Сая харлаа штэ, гудамжинд тэгээд тоглоом шоглоомоор ингээд тоглоом юмуд маш эелдгээр хүлээж аваад тийм л байна да. За, баярлалаа. Баярлалаа. Дараа судалдаа.